Ер нь 1900 онд батлагдсан үндсэн хуулийн хүрээнд 1903 онд шүүхийн тухай хууль одоо анх батлагдсан гэрсэн. За энэ хуулиар бол шүүгчийн одоо хараат ус байдал, шүүхийн бие даасан байдлыг одоо хангалттай шүүхэргийн зөвлөлд ажиллахаар ийм тогтоосон байгаа. За шүүхэргийн зөвлөлд байгуулагдсан цагаас эхлээд анх бол одоо хуулийн яамны дэргэд бас байсан, улсын дээд шүүхийн дэргэд байсан. За ингээд олон төрлөөр ажилласан л дээ. Тодорхой алан тушаалууд ч гэсэн санал болгодог одоо хууль зүйн байгуулалт орны дараа хууль зүйн яамнаас тодорхой хүн санал болгодог ажилтдаг юм олон хэлбэрүүдтэй байж байгаа. За одоогийн хэлбэрүү одоо шинэ үндсэн хууль заасан хэлбэрүүд 10 гишүүнтэй 5 шүүгч шүү. 5 нь одоо шүүгч бос буюу одоо нээлттэй сонгож чадвартаар нийтийн сонсгоор хамтдаг болсон. Энэ бол их зөв хэлбэрүүд болсон гэж болж байна. За энэ сонгож чадвартыг өнөөдөр орж ирсэн одоо бас гишүүн бол манай орчин жим гишүүн байна л да. Монголын бас сайн хуульчтай нэг. За энд шүүхийн зүйл асуудал гээд ярьсан бас нэг 2-3 зүйлийг зохион байгуулалтууд бас чармаар юм шиг байна. Бид бас олон хуулиудад яалаа. Сая ус ярьж байгаа 10 гишүүнтэй 5 таараа гэхээр бол одоо санал тэнцэд бас олон гишүүд орж ийм л да. Дараа сонгохтой хүртэл одоо их олон гишүүд одоо энэ практикт гарсан юм асуудал байна. За тэрнээс гадна шүүхийн зүйлийг гишүүний хугацааг одоо 4 жил хэлсэн. Шүүхийн салхийн ороо 6 жил байдаг үндсэн хуулийн цэсээс одоо бусад халуунтай ороо дандаа 6 жил байх байна. Тэгэхээр 4 жил болдог энэ өөрө шүүхийн зүйл бодлого үйл ажиллагаанууд одоо тогтвортой явах энэ боломжийн хувьд бол энэ 6 жилэр байх нь зохимжтой шүү. За түүнээс гадна дараагийг нь одоо нэг жилээр сонгодог одоо ийм хууль өвтөр гарсан. Ерөөсөө ажилтнаар танилцал тодорхой бодлого үйл ажиллагаа явуулж эхэлж байтал сонгууль нь одоо нэг жил болчихдог. Ингээд 4 жил 4 дахь цаг байна. Ийм ч бас энэ асуудлыг хэрэгж авч үзэж бид бас одоо цэсийн айдал 3-3 жил 6 жилийн хугацаатай 3-3 жил гэдэг юм. Ийм зохион байгуулалтаар бид бас цаашдаа орох шаардлага бол энэ харагдаад байгаа юм аа. Эдгээр зүйлүүдийг бас энэ бид бас шүүхийн тухайн хувьд нэмэлтүүлж оруулах асуудал байх үүнд очсон зүйтэй хавж болж байгаа. За олон шимэг гишүүний хувьд бол сая энэ шүүхийн тухайн хувь шүүхлэг бидний хөгжүүлэх 10 жилийн төлөвөөр гарсан эдгээрээ дахиад ажилласан. За За хэлбэр ажиллагааны шүүх, шүүхийн эд тод байдлын тухай гэдэг олон асуудлыг одоо авч гарч хамтран одоо ажилласан юм сайн үйлчлэл нэг. Өнөөдөр одоо бүгдийн шүүгдсэн одоо сайн судлаа шуулж. За ингээд шүүхийн зөвлөлд одоо энэ ажиллагаасаа дамжуул дөрөвдөр хийсэн үүрэг одоо хамгийн сайн хийсэн шүү дээ маань нэг байна. За гэхдээ мэдээж одоо хуулийн хавьд өргөлөө дөрөгч өөрчлөлт шилжиж байгаа гэж ойлгосон. Энэ одоо сандыг нь одоо хөндлөж байна. Тийм учраас бол хууны хөсөлтийг нь одоо илүүлэхгүй хааж бид бас шийдэл зүг хаасан юм бол таа байгаа хэлий. За ийм зүйл байна. За жижиг зүрхний чимэг өрнөл шиг асуудал байна. Алуу